За, ишиг дала. Зя. Яагаад заавал ахаа? Надаас. Зүгээр, нэг удаас. А? За. Би ч өгн энэ хэдгээ юу ярих нь вэ? Тэрэн дээр нь л хана аваад дөрөөлөл явчихдаг аахгүй юу? Одоо бүр ингэ ямар ч хуулах шиппи байхгүй. Одоо дүүрсэн хэрэгтэй л хэлгээс. Би харин чиний яг тэгэд идэв чи анзаарсан байхгүй. Одоо шууд өөр өөрөө. Ямар амар юм бэ? Ишиг дала. Бодол санаа хаваалцаач. Натас бүр битүү шалгалт авчих юм аа. За баярлаа. Наран зуун шүүгч. Юу гэж бодож байна? Тэгэхгүй чи өөрөө яг юу гэж бодсон юм? Би төрүүлж асуусан. Би энэ охноос асууж байна. Ивэнт төгч жимсний амттай цай бисти.